Монгол эмнэлгийн хөтөлбөр 7 хоногийн даваагаас Баасан гарагийн 11-с 14 цагийн хооронд танд хүрнэ. Тухайн өдөр эх орон болоод олон улсад болж байгаа үйл явдлын мэдээллийг цаг алдалгүй шуурхай авч өнөөдөртөө өөр цуг алдах болно. Өдөр бүр нэг шинэ мэдээллийг танд хүргэхээр түүх шинжилгээ ухаан зөвлөгөөнд сошиал ертөнцийн сонир сайхан Монгол хүний аюулгүй байдал сэдвээр зочдтой ярилцаж мэдлэгийг тань өнгөлөх болно. Таач манай хангардтуудын зочин байж болно. Монголын мэдээ хөтөлбөр Монголыг төлөх мэдээллийн цонх тань байх болно.